Тэг яагаад энэ 72 сэрлэг дээр элсэлт явуулж байгаа юм бэ гэхээр сая 9 сарын 1-ээс өмнө төрийн өмчийн цэцэрлэгүүд дээр элсэлт авахд та бүхэн мэдж байгаа элсэлтийн тасалбаргаа суглаагаар элсэлт авсан тийм ээ. Бидний нийслэлийн боловсруулалтын газраас бол аль болохоор шудраг байх боломжийг нь хангахын тулд энэ одоо яалтч байхгүй энэ элсэлтийн тасалбар гэдэг зүйлийг ашигласан байгаа. Тэгэхээр одоо өнөөдөр нийслэлийн хэмжээнд 72 цэцэрлэг, 70 гаруй цэцэрлэг дээр элсэлт маш одоо хүндрэлтэй байгаа. Өөрөөр хэлэх юм бол хамран суралцах тойргийнхаа хүүхдүүдийг авчаад тэгээд илүү хамрагдаж чадаагүй маш олон хүүхдүүд цаанд үлдсэн гэсэн. Тэгэхээр судалгаа явуулаад энэ элсэлт хүндрэлтэй байгаа цэцэрлэгүүдийнхээ хамран суралцах тойрог дээр элсэлт явуулъя гэж шийдсэн.